За өнөөдөр ерхий сайдад итгэл үзүүлэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын орон дээр чуулган дээр олон талаас нь хэдүүлээ ярилцлаа. За миний хувьд ч гэсэн бас ийм нээлттэй ярилцлага болж энэ Монголын төр засны түүхэнд үлдээсэй л гэж бодсон. Та бүхэн ч тэр олон нийтч тэр олон асуудлыг өөр өөрийнхөө л дүгнэж байгаа. Хамтарсан засгийн газар цаашдаа олон удаа байгуулагдана гэдэгт би итгэлтэй байна. Яг гэвэл бид нар 126-та холимог тогтолцоотой парламентын сонгуулийн тогтолцоог сонгож авсан нь өөрөө суур асуудлаа. Тийм учраас өнөөдөр бид нар бас л нэг сургамж дүгнэлтийг хийж хамтдаа. Тийм учраас өнөөдөр цаг зав гаргаж үзэл бодлоо илэрхийлсэн эрхэм парламентын гишүүд та бүхэндээ чин сэтгэлээс бас талархаж байгаагаа илэрхийлье. Хамтарсан засгийн газар бол миний хувьд улс орны хөгжлийг урагшлуулах хамгийн чухал шийдэл гэж үздэг. За энэ үзэл бодол өөрийнхөө идеологи дээр би үнэнч үлдэхийг заваас олон талаас нь асуудлыг тайлбарлаж нээлттэй асуулт санал ийм парламентын мэтгэлцэн байгаасаа гэж үзсэн юм. За хоёрдугаар өнөөдөр бид нар сонгодог парламентын засаглалыг хэрхэн төгөлдржүүлэх вэ гэдэг талаар тойрч ярьлаа. Би дээр дурдсан 1991 оны 11-р сарын 30-нд Монгол Улсын засаглалын хэлбэрийг хэлэлцэх санал хураалтаар ардын их хурлын депутатуудын 186 ерөнхийлөгчийн засаглалыг 186 парламентын засаглалыг дэмжиж 48% санал тэнцэжсэн. Энэ үед Монгол Улсын ерөнхийлөгч Бонцалмаагийн очротгоо орж ардын их хурал дээр байр суурь илэрхийлж парламентын засаглалыг сонгож авчихсан ийм түүхтэй. За тэр цагаас хойш 1992 оноос хойш олон зүйл болж өнгөрчээ. Сая Батбаатар дарга бас яг энэ түүхийг ярьлаа. Тийм учраас өнөөдрийн итгэл үзүүлэх асуулга энэ агуулга дээр сонгодог парламентын засаглалыг төгөлдржүүлэхэд дэмжлэг хэрэгтэй байна гэсэн. Цаашдаа бид энэ ерөнхийлөгч хагас парламентын засаглалыг цэгцэлжиж Монгол улс илүү гүйцэтгэх засаглал нь тодорхой, гүйцэтгэх засаглал тогтвортой, хөгжлийн төслүүд илүү ойлгомжтой болно. Олон улсын гадаад харилцаанд эрч тэр замун дотоод ч гэсэн парламентын хяналт тэнцэл болон бусад асуудал ч гэсэн үүн дээр гол цангилаа байгаа шүү гэдгийг би бас та бүхэндээ ерхий сайдын хувьд хэлхэн зүйтэй. Үүнийг ерхий сайд бүхэн л мэддэг. Суугаад ярихлаар бүгдээрээ ярьдаг мөртлөө нээлттэй ярьж чаддгүй юм сэдв. Тийм учраас энэ өнөөдөр олон талаас нь хөндөгдөж ерөнхийлөгч бас өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн өнөөдрийн итгэл үзүүлэх энэхүү парламентын хилцүүлгийн чухал үр дүнтэй бас ийм түүхэн протокол болж үлдэнэ гэдэгт бол итгэлтэй байна. Цаашдаа 2027 оны ерөнхийлөгчийн сонгуул улс төрийн намууд бүгдээрээ өрсөлдөж оролцсноо. Энэ асуудал дээр Монгол улсын ерөнхийлөгч гүйцэтгэх засаглалын дунд байгаа энэхүү хяналт тэнцэл, үндэсний аюулгүй байдлын зөвлөл, засгийн газар, хууль хяналтын байгууллагуудын чиг үүрэг, шүүх болон прокурорын асуудал гэдэг олон асуудлыг улс төрийн намууд нээлттэй сонгуулийн үндсэн мэтгэлцээний сэдэв болгож ярилцах нь бол зүйтэй юм аа. Цаг нь болсон гэж бодож байгаа. Тийм учраас энийг өнөөдөр олон талаас нь бас ярилцаж сонгодог парламентын засаглалыг илүү төгөлдржүүлэх тал дээр парламентын гишүүд маань бүгд үгээ хэлж бас өөр өөрийн байр суурийг илэрхийлсэнд бол талархалтай байна. За цаашлаад орлогоо нотлох хууль бас хөрөнгө авилгалтай холбоотой асуудал дээр хамтдаа манлайлж ажиллая. Миний хувьд бас олон нийтэд эргэлзээд өрүүлсэн ийм асуудалд нэр холбогдсондоо уучлалт гуйж байгаа хэрхэн парламентын гишүүд та бүхнээсээ энэ асуудал хуулийн дагуу шалгагдаад нотлогдно гэдэгт бол эргэлзэхгүй байна. За дээрэс нь
үндэсний баялагын сантай холбоотой асуудал. Үндэсний баялагын сангийн эргэн тойронд бас олон асуудлууд болж өнгөрч байгаа, өрнөж байгаа. Энэ цаашдаа бас мэтгэлцээний ийм одоо үндсэн сэдэв байна. Тэгээ цаг хугацаа өөрөө үннийг дэнсэлж, цаг хугацаа өөрөө хотлыг ч бас дэнсэлдэг. Тийм учраас өнөөдрийн яригдж байгаа та бидний яригдсан энэ бүх зүйл та бидний сэтгэл дурсамж болж байна. Цаг хугацаа өөрөө аль асуудал нь үнэн, аль асуудал нь худлаа байсныг аяндаа нотлоно гэдэгт бол би огт эргэлзэхгүй байна. Тийм ч учраас би өнөөдрийн энэ ихтгэл үзүүлэх эсэх тухай энэ асуудлыг оруулж нээлттэй ярилцах нь бол зүйтэй гэж үзсэн юм байна. Цаашдаа ч гэсэн олон асуудлын шалтгаанд холбоо хөшигний ард өрнөж байгаа асуудлууд Монголын улс төрд ил тод байгаасаа гэж би хүссэн. Та бүхнийгээ мэтгэлцэх энэ одоо асуудалд бас одоо хоорондоо үзэл бодлын талцалтай холбоотой ийм асуудал үүсгэсэн бол хүлцэлж байна. Гэхдээ түүнээс илүү энэ асуудлыг бид олон нийтийн өмнө нээлттэй ярилцах нь илүү их тийм үнэт зүйл болж Монгол улсын одоо парламентын түүхэнд бол үлднэ гэдэгт бол итгэлтэй байна. Ингээд миний хувьд өөрийнхөө л одоо үзэл санааг илэрхийллээ. Үзэл санаа өөрөө үгшгүй мөнгө зүйл. Санал хураалт хэрхэн парламентын гишүүд та бүхний онцгой бүр эрхийн асуудал. Миний хувьд одоо албан тушаалд үлдэх за аль эсвэл одоо ямар нэгэн аргаар асуудлыг өөрөөр тайлбарлах ямар ч зорилго байгаагүй гэдгээ та бүхэнд хариуцлагатай хэлье. Туйлын чухал хариуцлагатай асуудал учраас үүнийг би олон талаас нь дүгнэн хэлцэх нь дараагийн цаг хугацааны дүгнэлтэнд хэрэгтэй болов гэж одоо ерхий сайдын хувьд үтсэн юм шүү гэдгээ та бүхэндээ хэлье. За ингээд энэ бол миний идеолог, санал бол та бүхнийх. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Баярлалаа.